За тэгэхээр зөв мэдээлэл Баянгол дүүргээс шууд дамжуулал үзүүлж байна. За тэгэхээр Баянгол дүүргийн 29-р хороонд бол за улсын нэгч сургууль байхгүй. За энд бол одоо 90 хороол, өнөр хороол гэдээ маш олон хороол хотгнууд байгаа хэдич. За хүүхдүүд бол явах улсын сургууль хүрэлцээгүй байгаа асуудлаар улсын хурлын гишүүн Ган Хуяг бол газар дээр нь ажиллаж байна. За энэ талаар та бүхэнд тодруулан хүргье. За сайн байна уу та? За сайн байна уу. Бид одоо Баянгол дүүргийн 29-р хороо буюу 90 хороол, өнөр хороолын орчин байдаг энэ 90 сургууль дээр ирсэн байна. За Баянгол дүүргийн хувьд бол өнгөрсөн одоо 4 жилийн хугацаанд бол ихэнх ороод дээр сургуульчлалын асуудлыг шийдсэн. Нийтдээ бол 13 сургууль 13 цэцэрлэгийн асуудлыг шийдээд за энэ жил гэхэд өмнө тодорхой хэмжээний бас газрын шийдэж чадахгүй байсан Алтай отхны сургуулийн зохицуулалт сургуулийн одоо ажил эхлэгч байна газрын чөлөөлцсөн. Нарны оролт дээр сургууль цэцэрлэгийн өргөтгөлийн асуудал шийдэгдэж байна. За Голден паркын сургуулийн газрын асуудал шийдэгдээд энэ жил бас одоо бүхтэн байгуулалт ажил эхлэж байна. За тэгснээр одоо 22-р хороон дээр одоо баг сургууль цэцэрлэгийн зохицуулбар эхэлнэ. За энэ одоо 29-р хороон дээр л ганц сургуулийн асуудал дутуу байсан. А энэ дээр бол одоо төрийн сургууль барих гэр газар бол байхгүй байсан. Тэгэхээр энэ сургууль нь өөрөө зөвхөн 30% дүүргэлттэй байгаад байгаа. 300 хүүхэд байдаг. А гэтэл энэ хүчин чадал бол 960 хүүхдийн хүчин чадалтай. Хоёр ээлжийн сурахад 1920 хүүхэд сурах боломжтой. Тэгснээр энэ сургуулийг авснаар одоо жишээлбэл энэ 90 хороолд байдаг, өнөр хороолд байдаг 30,000 хүүхэд бол үндсэндээ бол асуудал нь шийдчих боломж өртөх юм байна. Яг гэхдээ энэ сурж одоо энэ 90 хороол, өнөр хороол хүүхдүүд ихэнхдээ бол 1-р хороолын сургууль болон одоо 10-р хороолд байдаг эрдэм өргөөр хүүхдүүдэд зөөдөг. Тэгснээр бол энэ 1-дүгүүрт бол зөвхөн хүүхдүүд гэрээсээ ойрхон сургуульд явна гэдэг маань төгжрлийн асуудал. За тэгээ нөгөө нийтийн тээврийн асуудал, олон асуудлууд нэг доор ингэ шийдэх боломж бүрдэн гэсэн. За тэгэхээр сая хотын дарга болон дүүргийн засаг дарга нартай сургуультай орж уулзах шиг боллоо. За хилцэлт хөрвүү одоо тийм энэ хугацаанд одоо уст авахд хэдийн хэмжээний хугацаа зарцуулагдахаар байх шиг байна. За ямар ч хэсэн хөрөнгө оруулагч компани нэр 7 оны 2 дугаар нийслэлийн засаг дарга болон мөн бид нэртэй бол хилцээрийн ширээний ард суухаар сая тохирлоо. Тэгээд 9 оног 2 дугаар хилцээрийн үр дүн бас та бүхэн тухай үед нь танилцуулъя. Тэгэхээр энэ сургууль нь одоо ер нь төлбөрийн хувьд хэрэгтэй юм бол за миний буруу санаагүй бол нэг 5-6 сая төгрөг орчин байт юм билээ. Тэгэхээр 30,000 хүүхдээс 300 хүүхэд нь энд сурч байна гэдэг маань энэ орчмын хүмүүст бол одоо санхүүгийн бас том дарамттай бол байгаа болоод энэ чинь сургуульд явуулж чадахгүй байгаа шүү дээ. А тэгснээр энэ үрэс хоёр талын ачаалттай энэ чинь гэрээсээ ойрхон байх за дээрэс нь сургууль нь чанартай төрийн сургууль байл төгжрлээс гадна мөн энэ орчмын орос улсуудын үнэнд бас доктортой байх бас нөлөөлөл үзүүлдэг. Энэ дэлхийн хаанч сайн сургуулийн ачаалт Орос улсны үнэ доктортой байдаг. Олон талын ач холбогдолтой юм ер нь бол тий. За баярлалаа та. За баярлалаа. За үзэгчдээ зөв мэдээллийг Баянгол дүүргийн 29-р хорооноос шууд дамжуулан үзүүллээ. За тэгэхээр улсын хурлын гишүүн Ган Хуяг бол одоо тус хороонд ажиллалаа. За тус хороонд бол улсын төрийн өмчийн сургууль нэгч байхгүй. За ард харагдж байгаа хувийн сургууль бол одоо ганц байгаа. За энэхүү сургууль нь бол за 30,000 хүүхдийн дүүргэлтээс 300 хүүхэд суралцж байгаа. За энэ нь бол одоо ойр орчмын айлууд бол за хүүхдүүдээ сурах санхүүгийн хувьд бол бололцоогүй байгаа учраас за энэхүү сургуулийг за төрийн өмчид авахар бол хилцэх ажил үргэлж За дөнгөцэй айл газар дээр нь хотын дарга Нямбаатар болон за Баянгол дүүргийн засаг дарга за Усыг хурлын гишүүн Ган Хуяг нар ажиллаж за тухайн сургуулийн удирдлагууд болон за хөрөнгө оруулагч нартай хилцлээ. За зөв мэдээлэл шууд амжилт хүсэлтэй хамт дэсэн үзэгчтэй баярлалаа.